За өчигдөр бид нар Монгол банкныхан төсвийн доктортой хэлэл зөвлөлийнхэнтэй уулзсан. Нөхдүүд юу ярьсан бэ гэхээр энэ төсвийн энэ хэтэлдэг Монгол улсын эдийн засгийг шингээж чадахгүй гэдэг байр суурьтай байгаа одоо бид нарт илэрхийлж байна. Энийг одоо та бүгд сангийн яамтайгаар ярьсан юм уу? Сангийн яам энэ нөхдүүдийн дүгнэлтийг авч үзсэн юм уу? Эсвэл тоогоогүй юм уу? Ямар ч байсан ийм хоёр том одоо байгууллагаас төсвийн энэ сүүлийн жилийн 2 жилийн том тэлэлт чинь эдийн засаг шингээж чадахгүй шүү гэдэг тийм сандлыг очтро өгсөй. За энийг би сангаас нэг асууч. За хоёртын бид нар сая энэ Монгол улсын амин чухал газрын тосны үйлдвэрийнх санхүүжилтээс 200 орчим тэрбум танж байна. Энэ яагаад танахар болвоо? Энэ үйлдвэр хизээ ашиглалтанд орох юм болоо? Ер нь энэ чинь танчих юм бол бараг дахин хэдэн жил хойшлох бол бид нар. Дандаа хойд хөршөөсөө бензиний гууж амьдарсаараа байх уу? За хоёр дахь юм асуулт энд хариулж өгөөч гэж. За гуравт нь одоо манай байнгын тамаагүй мөртлөө би аудитдээс нэг юм асууч. Энэ төсөв өргөн барихад энэ удирдлагын академийн зардал гээд 6.1 тэрбум төгрөнгө орж ирсэн. Аудит энэ дээр одоо яжилсан уу? Энэ удирдлагын академи гэж нэг харахад улсын байгууллага шиг, нэг харахад ихтэй сургууль шиг, нэг гараараа улсын төсвөөс хөрөнгө авдаг, нөгөө гараараа оюутнуудаас төлбөр авдаг. Ийм сони статустай байгууллага. Эний статусыг та аудитын байгууллага эргэж харах асуудлыг дүгнэлтэндээ яагаад оруулж ирсэнгүй вэ? Ер нь удирдлагын академийн асуудлыг энэ засгийн газар ярихгүй бол нэг ийм нэр нь хүртлийн өдөр даргын академи гэсэн тийм нэртэй дарга бэлдэх. Тэгээд баахан улсуудад шоууддаг ийм газар болцсон байгаа. Энэ байгууллагын асуудлыг үндэсний аудитын газар санал эндэртээ яагаад оруулж ирсэнгүй вэ? Энэ байгууллага ер нь заавал улсаас хөрөнгө авч явах ямар шаардлага байгаа юм бэ? Бусад сургуулиуд бүгдээр усаас хөрөнгө авахгүй өөрийнхөө сургалтын төвөөр амжилт болж байгаа шүү дээ. Тэгээд энэ тариулж өгөөч. За сангийн сайд хариулах уу? За 5 номер сангийн сайд. За алдаа шавхлын гүшүүний асуултанд хариулъя. За хоёр асуулт бол үндсэндээ холбоотой хоёр асуулт. Нэг тусруулах үйлдэл бол энэ жилийн одоо өргөн барьсан төсвийн одоо мөн чанар гэсэн үг. Маш том төлөвлөгөө хөтөлбөрөөр бид батлуулсан, том зорилт тавьсан. За эхний одоо бүтээн байгуулалтын жил, бүтэн жил бол 25 он байх болно. За тийм ч учраас нөө 9 сар тодтолын үеэр маргалдаад байдаг нэг асуудал явчих энэ шүү дээ. Бид нар баахан гадаад зээл батлуулсан байдаг ашиглаж чаддаггүй. Нөө төслүүд нь бүгд дуустдаггүй. Ингээл нэг сэгэлж хөрөнгө оруулалтын тавьсаар байгаад ингээ өнөөдрийг хүртэл сунжираад яваад ирчихсэн. Нэвт босруулах үйл төрчинд ирэх жил биднээс 1.84 санхүүжилт хүсэж байгаа. Авсан зээлээсээ авч байгаа зээлээсээ 1.8-ыг санхүүжилтэнд тавиад өгөөч гэд. За гэтэл манай энэ төсвийн төрөм хязгаарлалтууд маань ийм боломж олгохгүй байгаа. Сая бид нар одоо тотал хийх үеэр энэ боломжоо жоохон нэмж авсан. 1.2-8 дээр нийт санхүүжилт явуулдаг байсан бол 2.2 арай гэж болгож авсан. За энийг эргүүлээд явж байгаа 108 төсөлд хуваарлна. 108 төсөлд. За энэ дотроос хамгийн том нэвт тусруулах үйлдэл байгаа. Дараагийнх нь Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламж гэх мэт дараа нь одоо мянганы соёлын сангийн одоо мөн одоо дараагийн ус хангамжийн төсөл гэх мэт том төслүүд нь энэ юм байна. За ингээд эн чинь ерөөсөө төсвийн тэлэлтийн хамгийн том тоо нь ерөөсөө энэ дотор явж байгаа. За тэгээд одоо ингэж тэлж болохгүй ээ. Алдагдлууд төсөв батлнаа. Одоо энэ алдагдлын энэ төсвийн тэлэлт нь одоо хит өндөр байна гэд ийм шийдвэр гарчихаар одоо мэдээж хамгийн том тэлснээс л хасагдчих таарна. Тэгэхээр хамгийн түрүүнд өртөж байгаа маань энэ хэсэг. За тэгээд эрэг чилийн одоо санхүүжих дүнг бол яг уу энэ гадаад зээлийн ашиглалт учраас засгийн газар дотор болоод нааш нь цааш нь зохицуултууд хийгээд аль болох нэг тусралх үйлдвэр дээр одоо байгаа дүн дотроос аль болох төлбөр тавихыг л бодно. За гэхдээ 26 онд ашиглалтанд орох энэ цаг хугацааны хувьд бол бас эрсдэлт орно, тодорхой хэмжээний эрсдэлт орно. Тэгэхээр одоо энэ дээр бид нар бас шинэ зохицуулт энэ одоо өөр боломжууд юу байх нь вэ эрэлхийлнэ. За ингээд мөнгөний бодлоготойгоо ууж харъя. За мөнгөний бодлогыг одоо буруушаах юм байхгүй. Мөнгөний бодлогын одоо хуулиар одоо нэгдүгээр үүрэг нь бол Монголын одоо Монгол улсын үндэсний мөнгөнд нэмэгдэх худалдаа авах чадварыг одоо хамгаалах, өөрөөр хэл инфляц бодлогын номер 1 одоо зорилт нь. За засгийн газрын хувьд бол энэ хөгжлийн том зорилтуудаа биелүүлэх л үндсэн зорилт. Сангийн яам төсвийн бодлого энийг одоо санхүүжүүлэх үндсэн үүрэгтэй. За тэгэхээр одоо засгийн газар бол аль болох хөгжлийн одоо зорилтуудыг хангаа явуу. За мөнгөний бодлогын орчинд нь одоо ялба эрсдэл үүсэх юм бол Монгол банк өөрсдийнхөө бодлогын хэрэгслээрээ бие даасан бодлоготой энэ хүрээ зохицуултаа хийгээд явна.
За эр жилийн хөгжлийн одоо дотоод нүтгэлтийн өсөлт маань бол 8%. Энэ жил бид 9 сарын 1-нд дөрвөн барьсан 1 сарын дараа манай төсвийг одоо судалж үзээд за Монгол банкнаас өргөн барьсан инфляцийн төвшин бол энэ жилийнээс бууруулж тавьсан шүү. 6-аг 5 болгосон. 5 болгосон. Тэгэхээр энэ мөнгөний бодлоготой бол айхтар зөр одоо хол зөрсөн гэж бид харахгүй байгаа. За одоо харин шин нөхцөл байдал зөв гадаад нөхцөл байдал геополитикийн асуудал энэ сараар биш өдрө өдрөөр өөрчлөгдөж байгаа ийм орчинд за ирэх жилүүдэд нэлээд одоо тоормостой явъя. Хөгжлийнхээ зорилтуудаасаа тэгтээ уурахгүй зөвхөн төсөв дээр авгачааллаа багасгий төсвөөс гадна одоо өөр хөгжлийн санхүүжилтүүдийг хийх өөр ямар боломжууд байна иргэцэн хувьд ч тэр одоо бие тэмжээгээр ч тэр одоо энийгээр нэлээд либерал болох тал дээр одоо түлхүү анхаарад явъя гэдэг л ийм л бодлогын шилжилт хийж байгаа гэсэн үг. Аудит 3 номер. За алдаж шахлын гишүүний асуултанд хариулъя. Удирдлагын актим нь засгийн газрын хэрэглэх газрын сайдын багцад хамаардаг юм байгуулга юм билээ. Төрийн албан агчдын дасгалжтгүй боловсролыг хангах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. А энэ жилийн төсөв дээр бол тавигдсан 6 тэрбум нь бол урсгал зардал болон шинэ барилга баригдаж байгаагийнх нь одоо хөрөнгө оруулалтын зардал тавигдсан гэдэг юм. Чуулган дээр бол учир сайд бол энэ дээр тодорхой хариулт өгч ирсэн. За мөн биднээс 2024 оных нь санхүүгийн тайлангийн аудитыг хийж явж байна. А энэ дээр бол бас энэ одоо удирдлагын актимийн энэ хөрөнгийн зарцуулалттай холбоодсон санал гомдлууд иргэдэд хийсэн санал гомдлыг бас аудитод хамруулан одоо явж байна. Үр дүн харайхан гараагүй байна. Баярлалаа. За алдарч явах гэшүү. Тодорхой авах. Алдарч явах гэшүү. Хөөе аудитын нарга миний ерөөс юг ойлгосонгөө тэр статусын өөрчлөгч гэдэг штеп. Ямар байгууллага нэг харахад засгийн газрын агентлаг нөгөө талаас нь харахад сургууль. Ямар байгууллага нэг гараараа төсөөс хөрөнгө аваад нэг гараараа хүнээс төлбөр авдаг юм бэ? Энэ байгууллагын статус асуудлыг өөрчлөх асуудлыг аудитын байгууллага оруулж ирээч. Би одоо энэ төсвийн хуралдаанд зарчим зөрлөлтөд санал гаргаж шүү. Тэр удирдлагын академийн зардалсан хүчилтийг хасах саналыг би одоо төсвийн ажлыг тэр гаргана. Та бүгд харин тэрийгэ хэлж өгөөрэй. Энэ угаасаа утгагүй удирдлагын академийн сураад ийм гавья байгууллаа гэдэг хүн Монгол улс өндөр байхгүй. Зүгээр хэсэг бүлэг хүндэнд нийлж архит шавууддаг газар болчих нь бүгдэр мэдчихэж байгаа шүү дээ энийг. Тэгээд энэ байгууллагыг статусын өөрчлөх ёстой. Хувийн сургуулиас сургуулиар явах ёстой. Засгийн газрын агентлаг агентлагаар төсвөөс санхүүжилт авах ёстой. Энийг та нар аудитын байгуул дэмжиж өгөөрэй. Би энэ асуудлыг одоо энд төсвийн хилцүүлгээр оруулж ирэн шүү. За энийг хэлэх гээ. Санал аудит хэлэх үү? За аудит 3 номер. За яг аудитын байгууллага бол энэ байгууллагуудын статусыг тодорхойлох чиглэл бол байхгүй. Энэ бол яг засгийн газрын өөрийнх нь одоо статусыг нь тодорхойлох асуудал байх гэж бодож байна. Бид бол аудитынхаа явцад бол яг хөө энэ дээр үнэхээр яг одоо хоёр талаас санхүүжилт аваад байгаа нь зарчмын хувьд одоо зөв юм уу буруу юм уу гэдгийг бол дүгнэлтэн дээр тусгаж өгнө. Баярлалаа.